잠깐만. Yo, we're back. Yes, yo yo. What's up, guys? Лүлү бид хоёр наадмын талбай дээр ирсэн. Өнөөдөр Швед улсын Стокгольм хотын наадам болж байна, монголчуудын наадам. Тэгээ бид хоёр наадмын талбай дээр дөнгөж ирсэн. Yes. Yes. Эндээс өнөөдрийнхөө влогийг эхлүүлнэ, guys. Өглөө 7 цагаас ажиллаад тарсан болохоор бага зэрэг нойр муутай жоохон ядарсан байна. Одоо цаг, what's the time? Good question. Good question, very good question. Цаг одоо 1 цаг болох гэж байгаа юм байна. Бид хоёр энэ 12 гэж ирсэн. Тэгээ одоо наадмын талбайгаар тойрж үзцгээе, юу байна? Наадмын хуйшуур болж идэв. Тэгээд наадмын талбайтай танилцъя, guys. Let's go. Jaha, det är den här TikTok-grejen. Ja. Let's go again. Nej, jag vill inte gå in. Okay. Өнөөдөр өмнөх жилүүдийг бодвол арай нэг entertainment, янз бүрийн тийм олон асрууд гарсан юм шиг байна. Тэгээ хийх юмнууд их байх шиг байна. Юу байна? Юу сайн хийцэн байж тээ. Hey. What up, bro? Юу байна? Йоо, за. За, сайн байцгаана уу, та бүхэн жадан гарч байна уу? Okay, vi fortsätter, älskling. Бүрэн Монголын хүлээн хийх. Тойрлоо, тойрлоо. Байна. Хүлээн үү. За, сая жоохон техникийн саатал гараад таньдаг хүмүүс саатуулаад техникийн саатал гарлаа. Одоо үргэлжлүүлээд явцгаая, guys. Дэлхийн дахид цэцэгцэн адаг шагай шиг адын Энсэцэн түүхийн газраас гээдэж хотон Hej då! Ja, hej! Ja, filma, filma. Okej, va? Varför ska jag filma? Kompis! Hallå! Kom, kom, kom. Танихгүй нөө? Танихгүй юм чи наа. Таньдаг болсон юм. Okej, cool, okej, tack så mycket. Jätteglad att se dig idag. Jag vill se. Hej hej. Сайн уу гэж, сайн уу vlog. Сайн vlog. Аа за. Тэгвэл Жоохон ууртай байна уу байна? Аа, унтаад ирсэн наа. Ана жоохон ууртай. Хойш нь юу жоохон халуун байна. Тий. Оо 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 оо. Давраад гараа, давраад гараа бацаанаа. Монгол уушуур. За, нэг газар сууж хуушуур идэ. За, тийшгээ. Ойрхон суух юм уу тийшээ машинд очих уу? Өөр цаашаа тойроод. Манай дээр За, тамхи мамхи автраагүй за. Зүгээр яа. За, сайхан нааж байна уу та? Сайхан нааж байна уу? Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна уу та? Оо, сайхан. Сайхан. Оо. За, сайхан баярлж байна уу? Сайхан сайхан baby. Bro. За за. Тэгж байгаа таарэ таарэ. За, окей. Окей, наадмын хуйшуур амтлаа. Энэ юу болж байна? Ард нь юу болж байна? Энд явгаа олон хуушуурын дунд дээр байна байна. Барьж байгаа. Окей. Окей. Энийг яаж эргүүлэх вэ? Бөөрөнхий дээр нь 3 дарчих. Салфетканаас. Wow. За найзаа, хоолоор тоглохгүй шүү найзаа. Wow. Wow. За одоо хоолоо ид, хоолоо ид. Аймар crispy хөшөөр мөшөөр байна гэсэн чинь бичлэг зогссон байсан байна, guys. Харин. Гэхдээ нэг хөшөөр хангалттай байна. Аймар тостой байна. Аймар тостой байна. Шууд нөгөө нэг юунаас хоолоос нь гараад ирж. Аймар тостой байна. Аав үрээ. Ja. Kalligraf. Vill du ha en ny kalligraf? Nej. Men det är ju inte borta. Det är säkert någon av de här mindre. Va? Vi går och kollar vad de säljer. Eller hur? Ni kan tävla med barn. За сайхан баярлж байна. Сайхан сайн. За За. Бүх баяртай. Йоо, баяртай, баяртай, баяртай алж байна. Тарган татаа сайхан. Сайхан сонсч та сайхан сонсч байна. Оо сайхан. Ажил төрөл сайн. Сайн. Таны ажил төрөл тоглоо. Оо ажил ажиллаа хийгээд. За. Явах гээд. Хэзээ явах юм? Нэг жоо. Хэр удах юм? За манай өнөөдрийн гол дүр бүжигчин Мандахнаар. Мандахнаар. Мандах нараа. Мандахнараа. Ком ком ком. Агаар байгаа нэг харж агаар. За энэ манай өнөөдрийн гол дүр маа бүжигчин охин байна. Мандахаа тоо нар. Энийг аваа. Энийг аваа. Микрофон. За яриарай. Э? За яриарай. За яриарай. Үгүй. Ай, Ани номоос ярьчих юм уу? За ээж ярья. За маа. За яахан бэ би ярьж. За маа аав ярих я. Наадам хэр болж байна? Аа, наадам дээр ойрд ирээгүй наадам өргөн дэлгэр маш их сайхан болж байна. Олон монголчууд бөөнөрөө цуглацгаагаад Шведийн монголчууд ер нь тэр аяараа цуглацгаасан. Их гоё наадам болцгоож байна даа. За одоо Льюисаар. Сайн уу? Välkommen. Hej. Hej då. Nej, va? Berätta om dagen. Hur tycker du det går? Nej, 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 nej. Nej, jag vill inte. Jag vill inte. Okej. Okej, säg. Jättefin dag. Jättefin mat. Vilken mat? Vill du? За ма ука, ука. За. Нэг дуулаад. За Шведийн монголчуудын наадамд өнөөдөр ингээ ах дүү нараараа бүгдөөрөө ирлээ. А Шведийн монголчуудын наадам их өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд дүү маань гоё бүжиглэлээ. Бид нар бүгд ирж үзлээ. Тэгээ ах дүү нараараа их гоё өргөн дэлгэр тэмдэглэцгээж байна. Аа. За бүгдөөрөө сайхан наадацгаагаарай. Баярлалаа. За манайхны наадмын сэтгэл нэг иймэрхүү байна. Одоо үргэлжлүүлээ хуушуур идье. Хуушуур идье, хуушуур идье. Här finns servetter, ja du fick det? Ja, За одоо агаа нэг ая дууны мэндчилгээ байна. За. Хуушуур part 2. Хоёр дахь хуушуур өнөөдрийн. Энэ бичлэгээр юм. Kör, kör. Okej, kör då. Vad ska jag säga? Mongoliska. Аха, монголоор ярих юм уу? Аа, за окей. За, өнөөдөр наадам болж гин. Бид хэд бөөндөө цугларч гин. Тэгээ өөр юу гэх вэ? Наадам ямар болж байна? Наадам тий, наадам яах вэ? Яг хөө энэ жил асраа өг болгож жоохон зутарч гин. Гэхдээ яах вэ? Бусдаар бол гоё байна. Найз нөхөдтэйгөө уулзаж гин. Уулзаагүй олон нэг наадам дээр чинь нөгөө урт удаан ажилтай төрөлтэй учраас нөгөө уулздаггүй. Гэвч нөгөө bekant буюу нөгөө танилуудтайгаа таарж байгаа нь илүү гоё. Тэр л гоё. Өөр юу сонсомоор байна? Shout out to my IG. Аа, shout out аа тэгж тэг. IG байхгүй, social байхгүй. Det var det. Ah, nej, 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 det. Om du vill ha telefoner, hit me up, fixa bra pris. За манай гэр бүлийн найз. Микрофон Ян Сөрөн хор. За баярлалаа. За За өнөөдөр хэр мэр байсан энэ. Хэд байрлалтай хэд давуу. За Хоёр хэдийн даваан дээр явна? хоёрын даваа. Хоёрын даваа. За. Угаасаа хоёрын даваа л. Чи ямар эвгүй юм бэ те? Ингээ жоохон ойрцсон жоохон. Аа. За. За хоёрын даваа хэр Чи өөрөө өгсөн юм уу? Би өгсөн. Ямар хүнтэй байрлалтай ямар хүнтэй таарч ямар мэх мэхээр дав за яар. Надад бичлэг нь байгаа. Бичлэг Бичлэгэн дээр байгаа. Яриач. Юу ярих юм асуулаа тэгвэл. Хэлээд ямар хүнтэй таарч ямар мэх хийж яаж байл. Очроо гэдэг залуутай таарсан. За Очирхүү. тэр үзээтэй гараа. Үзээтэй байна. Гүзээтэй. Үзээтэй байна уу? А үзээтэй ч залуу, гүзээтэй ч залуу. За. Тийм залуу байлаа. Тэгээ чи гоё болоо. Үгүй яах вэ тэгэл хүчийг үзлээ сайхан. За. Тэгэл барилдаал. За. Давлаа. Одоо гурвын даваа амлуулна. Амлуулна одоо. Аман дээр угаасаа ойлгомжтой. Ойлгомжтой. Ойлгомжтой авах авах нь тодорхой байгаа. Хий авах нь тодорхой. Тий. За. За тэгэл тиймэрхүү л юм даа. За наадам хэр болж байна? Гоё болж байна. Энэ жилийн наадам юугаар онцлог аа сүртэй л та. За мэдэхгүй наа чи нэг арай жоохон нэг арай өөр шагаалаа за баярлалаа. За нэг Хүрэн чулуун сумын зам хүрэн чулуун одоо Батуйн хоёр баруун талаараа дан толгойр зодовсон барилдаан үргэлжилж байна. За аймгийн начин Батманх баруун талд нь хонгодлоо дутууллаа. Таллаа дордуураа далбаан дээрээс нь ширвэж урдуураа гуртатаад дөрвөн хөллүүлээд бариад авсан. За аймгийн начин горголоо залуу наран зогтыг хонгор цогны байрчин дээрээс ширвэж гурдаар гуд татаад мэхийн гүйцээгээд гурав давлаа. Өвөр Хангай аймгийн 900 сумын гэрээн аймгийн начин Сосорбармын оргил бол залууг наран зогтоор гурав давлаа. За Арангай аймгийн Эрдэнэ мандал сумын гэрээн аймгийн начин Мягмар сүрэнгийн Батмөнх баруун гараар алсын шүлгийн байрчин дээрээс за мэхэн даалгаа давлаа. Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын гэрээн тогтож байна. Өнөөдрийн наадамд бол хэн тэрээхий За сайхан наадсаж байна уу. Мундаг шүү. Баярлалаа баярлалаа. Аа тэгээ сайн байна. Энэ залууг чи хаана харлаа? Хаана? Лүлигээс яаж байна уу? Янз янз. Өнөөдөр сайхан наадцааж байна ингээд. Алтаа малтаа сонсоод Монгол хүний Тийм шүү дээ. санаж. Энэ алтаа магтаалыг чи одоо сонсоод тэр Монгол хүний тийм ээ хиймэр ажил үйлс одоо бүтдэг болохоор энэ магтаалыг бас ингээд ямар ч олон уран бүтээлч хүмүүс энэ магтаалыг ингээд явдаг байгаа. Тэгээд энэ гэрт хүрэлцэн ирсэн та нартаа гадуур наадаж байгаа монголчуудаа бүгдөөрэнд нь эрүүл сайн сайхан бүхнийг хүсээрэй. Тэгээ та хоёрт аз жаргал амьдралын хамгийн сайн сайхныг хүсье. Та хоёрт. За нэг аяа явчих даа. За ингээд уран их дуртай. Нэг эхэлж дуусна. Айд одоо ингээд үнэ төлбөргүй байлаа. За одоо тооцоо гэж. Камера камера одраачих гэж. За бод Ийхүү тэгээд Баярдогт зооны 3 жил дараа Бро. Дунд шүгийн 2 жил дараа дунд шүгийн өнөө жил тэгээ За тэгээд сайхан наадаарай. Сайхан наадаарай, сайхан наадаарай. За сайхан. Амжилт. Сайхан наадаарай. За сайн яваарай, сайхан наадаарай. За баярлалаа. За сайн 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 үргэлжилж байна. Jag går bredvid dig. Gå före mig. Men alla gör ögonkontakt med mig. Лүлү дэмждэг шүү. За баярлалаа. Дандаа влог чинь дэмждэг. Баярлалаа. Сайн байна уу? За одоогийн байдлаар Дундчүгийн 8 Сайн уу, сайн уу? High five, high five. Йоо, ямар мундаг юм да. Jag också tittar er За мөн За шүхийн судалгаа тэгээд байна. Хоёр бүхний 35 минутын барилдааныг бас наадамчин болсоос тодорхойлол яасан барилдааныг үзүүллээ. За, гүйлтийн тэмцээнд оролцсон даваах 7 насны хүүхдээ нэгдүгээр байр хоёрдугаар байр Алина, гуравдугаар байр Баяр Баяр. Хүү е, сайн уу? High five. High five, high five. High five, high five, high five. High five. Хамтаа бол амжихгүй болохоор ийм их тавьж явсан юм да. Яа ихэвтэй одоо угаасаа хойш угаасаа гоё. Хүү. Сайн уу? За. Над ми над сайхан наад чинь. Сайн уу гана. Нэг бууцаад 100 корон.. Oh, hej snygging! Står du och skiner? Өө онж штэ. Анд зүг бол одоо тий цагаан хамгийн зам. Яг сая. Үнэн ганган залуу юм байна те. Нааш нэг бүтэн нэг outfit харал. Йоо. За. Воо. Гал. Fashion Week мэк юм уу хаашаа одоо загварын алхам малаа. Хэзээ. Oh my god, kompis. Хүү Сайн уу? Hon är helt ny med livet nu. Ja. Вам. А тийш явах юм. Аа. Оо. Оо, тэр Titta. Аа, борцог идэх юм. Ja, hon kommer och plockar den ta. Alright, бид гурав болцсон байна. Аргалын алдар төсчин Barber Амка. Тэгэнгүүтлээ Лүлү бид гурав наадмын талбайгаас одоо гэр лүүгээ явж байна. Гэр лүүгээ гэж Амка маань ажилтай байна. Би бас ажилтай. Лүлү маань гадуур гудамж мэдэглэх ажилтай. Jag ska hänga med din kompis. Ja. Нэг найзтайгаа гадуур уулзах хэрэгтэй гинэ. Тийм болохоор газ гэрээр орж ажлын хувцас аваад тэгээд ажил руугаа явнаа. Наадам гоё л боллоо. Дажгүй сайхан боллоо. Дуутай, хууртай, хөгжим бүжигтэй аа. Тэгээд өнөөдөр Шведийн Стокгольмын Шведийн монголчуудын наадамд анх удаагаа ирж үзэж байгаа Амкагийн сэтгэгдлийг сонсноо guys. За. За гурглаа нааш нэг. Окей. Ямар ч байсан анх удаа үзлээ. Аймар сайхан гоё мэдрэмж авлаа. Яг Монголдоо байгаа юм шиг мэдрэмжийг авлаа. Аа манайхан бол аймар гоё хувцаслаж яг өв уламжлалаа гадаадынханд бас ингэж таниулж мэдүүлж өөрсдөө хүртэл их соёлтой маш гоё тийм өргөн өтгөн өргөн тэгээд маш гоё болдог юм байна. Тэгээд анхны сэтгэгдэл бол маш 100% байлаа. Тэгээд хуушуураа идсэн, айргаа уусан. Тийм Монгол хүн байна да энэ ч одоо. Сэтгэгдэл бол маш өндөр байна. Нэг одоо тэгээ юу вэ гэж хэлэх юм. Саяны зохиолын дагуу явсан шүү. Би бас нэг ийм айрагтай хоосонгүй. Ажилдаа болохоор амрахлаар авна энэ айргийг. Гэхдээ ер нь дажгүй гоё нэг тийм сумын наадам шиг мөртлөө. Тийм, сум баг аймгийн наадам шиг болж юм байна. Ер нь бол аймар хүнтэй мөртлөө нэг тийм юу хотын хэмжээний зохион байгуулалт их гоё сайтай юм байна. Ер нь бүр ингээд хийсээр байгаад аймар гоё болцсон юм байна. Тэр нөө зах замраагүй байдаг штэ тийм юм байхгүй. Яг л ингээд тэнчээ гэсэн гоё зохион байгуулалттай. Хуушуур нь бас их таалагдлаа. Нар сар харагдахгүй байна. Аймар гоё. Аа. Нэг л нь түлэгдсэн байсан байхгүй. Аха. Тэгсэн чинь бүр лаг тийм шаржигнуур гоё. Манайхан автаад хийсэн шүү. Хуушууриндаа бүр аймар хийдэг болт. Миний хуушуур ямар ч байсан би нар руу дээшээ харсан чинь нар бол харагдахгүй л байлаа. Гайгүй мах зах гайгүй бас. Гоё наадам. Ер нь жилийн жилд ер нь дажгүй болдог. Гэхдээ энэ жилийнх арай зохион байгуулалт дажгүй. Тэнгүүтлээ нэг тийм бас жижигхэн тийм хөөрхөн асрууд тийм нэг хүүхэд жоох хүүхдүүд залуучуудын тийм хөгжилтэй асрууд тийм тоглоом моглоом. Тийм байна. Тэгээд нэг дарт шидэж мэддэг тийм юмнууд. Аа. Ямар сайн манай ах хүртэл тэр Airsoft-ийнхаа хэдэн бууг аваад. явчихсан. Машиндаа буудуулаад. Аа. Бас тэгж явах. Энэ жил ихтэй гоё болж байна. Уур амьсгал их ямар ч байсан шал өөр, энэ угаасаа Монгол наадам гэдэг чинь бас л ер нь нэг л манай үндэсний яг ганц үндэсний баяр гэж би бол боддог. Бусд баярыг бол яг үгүйсгэхгүй. Гэхдээ зөв Монгол наадмыг бол би их маш гоё хүлээж, би ямар ч үед наадам дээр бол ер нь л аль болох оролцож очихыг боддог. Ер нь бол тэр чинь Монгол хүний л их Тэр жилийн жил тэгэл ямар ч ажилтай байсан. Оройн ажилтай байсан, өдрийн ажилтай байсан тэгэл ямар сайн өнөө өглөө бид хоёр би 2 цаг унтчхаад ирсэн. Аа. Тэгээ угаасаа нэг давгүй бичлэг гарах байгаа. Яагаад гэвэл Монгол наадам шүү дээ. Тийм үстэй. Ер нь бол энэ бол special бичлэг шүү дээ. Бүр яг энгийн бичлэг гэж явахгүй маш гоё юм харах байх бичлэгнээс бол хүмүүс гадаадад байгаа сонирхолтой санагдаж байгаа шүү дээ, тийм. Ер нь бол би хүртэл Монголд байхад гадаадад ингээд Америкт хүртэл ийм баяр болдог гээд л наадмыг ингэж хийдэг гээд л хальт харж байсан, ямар гоё гэж харж байсан. Тэгээд яг өөрөө ингээд ийм гадаадад, ялангуяа Швед бол маш их хүн амтай юм байна. Монголчууд ихтэй байдаг. Тэгээд тийм байна. Сая бүр Монголдоо байгаа юм шиг бүр тийм аймар гоё мэдрэмж авлаа. Тэгээ гадаадууд ч их ирсэн байна. Их сонирхож байна манай баярыг. Хэд хэд ирж явсаар бол 10,000 хүн бол хангалттай ирсэн байхаа. 10 гаруй. Тийм байна. Маш их хүмүүс байна. Тэгээд их гоё гоё ойр даваагүй тийм гоё feeling мэдэрлээ. Nice үү. Okay, now it's Lulu's turn. No. Yes. No. Sure, let's clap. Dun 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 dun. Okay. Nej! Tell them. What Tell do them you what? think Mongolian festival? It was very beautiful. A lot of people. Yes. A lot of people. Yes, good food, good vibe. As always, yes. Yes. And And anything else? And Anything special you wait, wanna wait. say? Let me think. What about all those people who came? I know. Yeah. Thank you so much for your support. Please continue to like and follow us. Yes. That's it. Thank you. So, okay, great. Great. So it was a good day. Good day. 1 to 10, how good? 10 out of 10. Oh, Oh. 10 out of 10. Nice. Нэг иймэрхүү Good. байлаа, guys. Тэгээд тийм учраас өнөөдрийнхөө наадмын vlog ыг ер нь энэ хүргээд өндөрлөе, гэр лүүгээ ирж байна. Тэгээ гялс гэрээр ороод хувцас хунараа аваад ажил руугаа орно. Тэгээд одоо хүртэл subscribe дарж амжаагүй бол subscribe дарахаа мартав, guys. Subscribe дараарай, like дараарай, сэтгэгдэл үлдээгээрэй. Энэ завшааныг ашиглаад Cactus Amka IG-г дагаарай. Cactus Amka, shout out to Cactus Amka. Okay guys, үзсэнд баярлалаа. Let's say peace together. Bye. Peace out. No, you gotta say peace out. One, two, three. Guys, come on, easy. One, two, three. Peace out. Oh.